Манай Зори бол одоо яг л оддын амьдралаар бас амьдраад байна даа тэгээд. Пүү, юу вэ? Санко уг нь аав нь группийн админ юм биш үү? Хувцастай юм би. Хавар болж байна. Гоё шөлний газруудаар явна гэж. Чи насны намарлахтай энэ ялцчих байсан. Насны намар. Instagram, Facebook хоёр нэг сонин адилхан юм. News feed нь аймар адилхан. Бүх юм зөв. Бид хоёрын оролцсон дугаар та бүхэн таалагдаж жоохон ч гэсэн хөгжилтэй сайхан байсан бол Unitel-ийн YouTube суваг дээр subscribe дараарай. Subscribe. Yeah. Эй! Hey! Hey! За. За, миний найз. Сайн байна уу? What's on my phone? My phone. Контентэнд оролцож байна. За, тэгээд энэ контентыг бол өмнө үзчихсэн хоёлаа те. Тийм, үзчихсэн. Тэгээд мэдээж бие биенийхээ утсыг үздэг, ухдаг те. Тэгээд сэтгэл хэр байна? Оо, тэгээ бие биенийхээ утсыг ухна, тэгээд Сэтгэлийн эвгүй юм гарч ирвэл ухна. Эвгүй юм гарч ирвэл эхнэр нь ухна те. Тий. За, хоёулаа хуруутчих байна даа. За, хуруудаад хэн утаснаас эхлэх вэ? Ялагдсан утсаа ухуулж эхэлсэн гэсэн үг. <laughs> Хоёр ч тэгтээ нэг бараг Nokia-наас л бараг шилжилтийн үе шүү дээ. Би нэг утсыг одоо яаж ухах юм бол? Юу ч гарч ухна гэсэн чи бараг задлаа дэлгэц мэлгэцээ солиод энэ. Тэр нэг хэцүү юм байна надад. Биш, энэ ухна гэдгийг бид хоёр зөвхөн бараг Тедигийн нөгөө дөрвөн давхрын нөгөө утас ухдаг шиг дэлгэц солио нааш 800 болно гэж дэлгэц. Нэг хэцүү юм, Зори iPhone, би Samsung. Тий. Аха, энэ дэлгэцэн солиод гэж. Ухаад нөгөө капитал болгоод тий. Аймар юутай байдаг те урдаас 500. Яасан энэ утас чинь? Араас 500 болно. Шууд. За. Бараг утас нь өөрөө 400 мянган үнэтэй байх чинь тий. Энэ ингээд идэх байхгүй юм. Эй! Йоо, За, би ялсан. За, би яллаа. Зоригийн утсыг ухахаар боллоо. Бүгдээрээ хамтдаа ухацгаая. Ардын хувьсгалын 103 жилийн Зоригийн утсыг ухахад бэлэн боллоо. За, би эндээс ингээд ер нь Зоригийн утсыг ингээл нэг харахад те энэ 995 мессежийг одоо seen дээгүй байхгүй одоо те, энэ эго. Энэ бол маш өндөр эготой байна гэсэн үг. Окей. Одоо чинь нэг мессеж нэг ирэхгүй. Одоо энэ дандаа нөгөө нэг юм уу байхгүй нөгөө Unitel Unitel-ээс ингээд ингээл энд тэндхийн юмуд л байдаг юм даа. За, тэгэл одоо ингээл мессежүүд нь байна. Тэгэл завтаа юу утсаа аваач ээ. За, чи жишээ нь арай ингээ хүлээж шүү. CU-гийн үүдэнд хүлээж шүү энэ тэр гэ тэ. Манай Зори бол одоо яг л оддын амьдралаар бас амьдраад байна даа тэгээд. За, одоо Facebook руу орохоор чи одоо тэгэл одоо Facebook ч тэгэл одоо юу байх вэ? Миний анд тэгэл юу сонирхдгийн. За, нэг чат руу нэг орвол оръё тийм ээ. Завсаргүй ярьж байна. Ядаргаа. Өглөөний нэмэх 30 баг гэдэг. Энэ сагсан бөмбөгийн баг байж магадгүй. Манай Зори ч бас сагсан тоглодог тий. Одоо салтаагаараа ингээд бас өөрөө бөмбөгөө залгахдаа их уран тий. Ер нь бол нүдээ аньсан ч салтаагаар нь бас гарчдаг. Тэгээд би бас тэрийг дуурайх гээд байгаа шүү. Тэгээд бас арай чадахгүй байгаа. Энэ дайш. Хаан банк руу нөгөө нэвтрүүл овоо хэдэн юм байгаа даа. Бас өнөөдөр хоёр хаагатай гэсэн цаа чинь тий. Хаагааны бас бурхан тэнгэр штэ реклам сурталчилгаа. За, тэгээд л одоо комеди хийн, бас хааяа хөдөлгөөч хийн цаа чинь тийм ээ. Үнэ үнэ. А хаагуур яв тийм ээ. Google Map руу бүгд хамтдаа орцгооё. Тэгсэн чинь хараа энэ их сонин юм гарч ирээд байгаа. Шангрила Улаанбаатарыг хайсан байгаа байхгүй. Энэ зүгээр л утсыг ухна гэдгийг өчигдөр орой мэдчихэд тий. Энэ тэндхийн хотел гэсэн одоо юм устгасан байна. Тэгээ Шангрилаг мэдэхгүй одоо тэнэг хүн гэж юу байх вэ энэ одоо тий. За, тэгээ одоо бүгдээрээ зураг руу нэг орцгооё бас. Яг л эмэгтэй зори байна шүү дээ энэ ч одоо манай Зоригийн одоо маа маань байна тийм ээ. Шин гэхдээ ингэж бүр фотос мотос руу хүртэл ордог юм уу? Аа. 24 хоног бэлтгэл хийсэн. Бөхийн гал дээр энэ араа цээжээ уруулаад. Гэхдээ энийг би гайхаад байгаа. 24 хоног тий. Цээжийг одоо урдаг бөх гэж ер нь байна уу? Ямар заваан юм ярьж байна. За, Instagram руу нэг орчихъё гэж бодож байна. Instagram-ыг бол төрөл бүрээр нь л ашиглахыг бодно шүү дээ. Яаж. За, Instagram-ын чатыг нэг харах юм бол тэгээ Баяраатай чаталсан байна. Тэгээд <clears throat> одоо сайн уу хөгшөөн гээл те. Сайн сайн гэд бичээгүй байхгүй. Манай Зори жоохон эго өндөр байна уу даа. Энэ Instagram ойлгохгүй, энэ Instagram ойлгохгүй. Пүү, энэ юу вэ? Санко уг нь аав нь группийн админ юм биш үү? Адилхан адилхан. Хувцастай юм би. За, YouTube-ийн нэг search-ийг үзчихье те. Ер нь бас уран бүтээлч хүн бас өрсөлдөгчдийнхөө дууг сонсож гин үү, сонсохгүй байна уу те. Сонслогоо байт. За, босоо хийморьтой эр хүн гэдэг дууг сонссон байна. Rocket Bay гэл те. За, тэгээд кодыг би мэдэхгүй, кодоо өөрөө хийж өгчээ явсан. За, одоо миний хэлж, одоо би ухна юм. Энэ гэхдээ бүх юм устгацсан байгаа. Би бол ер нь бол аймар юу штэ нэг тэгж устгах мустгах. Ямар хамаатай ингээл би орсон. Эндээс нэр би юу ч устгаагүй. Өчтөр над руу энэ контент орох уу гэхээр за тгийгээл тэгсэн. Тэгээ юу ч устгаагүй, яг юугаараа л орлоо. Энэ нөхөр чинь жинхэнэ би үнийг мэдчихээн заяа. Наа үнэхээр цэвэрлэсэн байгаа наа чинь бүр аймар. Одоо утсыг ухнаа бүгд. Санти. Зайтай гарчтай наа чи бас. За, энэ Сантигийн утас. Яа. Аппликейшнүүд нь сэрх гээл гараад. Нөгөө банд. Me before you энэ сонсоо. Офтлоо лов мов гэсэн. Энэ манай хүн чи яг энэ үеийн хүн л дээ. <laughs> Хамгийн сүүлд сонссон search үүд нь G C C. Одоо хүртэл энэ хоёрын юунд нь beef тэнд дуртай. Тэг энэ одоо YouTube Google гэж бодоод байдаг юм биш. Мэндчилгээний л дуунууд байна л да ер нь бол. Эмэрхороо анхаараа дурласан гэх тэрийг сонсдог байсан юм биш. Бас 6 харьцан 6 сонсц. За. 6 6 36. Instagram бас ашиглана шүү дээ манай хүн чинь. Тавьтал нөгөө хайрт Жакийн хамгийн түрүүнд гарч ирж байна. Молпидиа Жак гурванд гарч ирж. Тийм байна. Гэхдээ энэ Сантигийн энэ Instagram, Facebook хоёр нэг сонин адилхан юм баг. News feed нь аймар адилхан. Бүх юм зөв. Тэгээ спонсор хийсэн юм бичлэгүүд хүчээр гарч ирээд байна шүү. Чат нь. Аа, манай хүний чат. Энэ угаасаа илүү дутуу чат байсан ч устгацсан байгаа юу? Ойлгомжтой. Устгаагүй би ерөөс байгаа л энэ ер нь. За, Жаки энэ хоёр ч юмнуудаа устгацсан л байгаа даа. <laughs> Энэ хоёр чинь ёстой манай клубийн жинхэнэ андууд шүү дээ. А Жаки гоё болж гинүү бороо гэдгсэн чинь. Гал. Аа, зүгээр л гал над. Насны нама. Хавар болж байна. Гоё шөлний газруудаар явна гэж. Тэгтээ насны намарлахтай энэ ялцчих байсан. Харин тийм. Манай хүн бол ер нь Монголын бүх группт байд юм байна үү? Обуу дугуй, хар зах гэдэг. Гитар худалдаа аван зарна гэнэ. Бас гитар сонирхож байсан юм манай хүн. Зураг руу орлоо. Энэ зургийг харахаар л таны Facebook дээр харагддаг үстэй энэ зурган дээр. Хөтлөн хөтлөн таны баярыг амттай хөтлөн. Зургууд нь яаж орд юм? Зураг болцсон ингээд байхгүй, цаашаа байхгүй. Тэгээ энэ нөгөө Samsung ч нөгөө аягүй амар компьютер л шууд USB залгаад л яг би нэрээ хуулаад одоо наа шиг гэртээ очингуутаа буцаад зургнуудаа бараг юу руугаа хийчихнэ. Би бол яг мэдчихэв. Үгүй ээ нэр Энэ утас бол хамгийн чухал юм. Бид хэдийн бүр одоо энэ нөгөө завгүй хотод амьдардаг хамгийн чухал зүйл. Тэгээ бас утсаа би бас нэг хүний за одоо доторхон ч яхав гэж бодоход утсаа ингэж гоё цэвэрхэн ашигладаг хүнд бас дуртай. Энэ бол нөгөө хамгийн цом ариун цэвэр, за тэгээ байнгын ингэж гараа ухаж мухаж бүх юмтай холбоотой. Цэвэрхэн утастай хүн. Манай Санти бас гоё цэвэрхэн утастай байна. Тэгээ энэ бол манай Сантигийн бүр ажил амьдрал энэ бол бүр хамгийн чухал зүйл. Энэ нүгээрээ утастай мэндчилгээгээ авна, энэ нүгээрээ ажлаа ярина, энэ нүгээрээ бүх юмаа яана. Сантигийн бол ёстой гол юм шүү дээ энэ. За тэгээд гоё контент орсондоо баяртай баярлалаа. За, янзын сайхан байсан шүү дээ. Утас ухлаа. Үнэхээр миний хөшөө одоо бас 30 гарцсан эр хүн гэдэг бас нягт болцсон юм байна. Эдэлс бол чат юу ч байхгүй шүү. Үнэхээр тороо ажиллаж чадж байна минь үнэхээр. Яа тийм шууд утсаар ярьжд юм уу яа тийм. Миний хэлсэн хөшний. Ерөөсөө би чам руу би буцаага залгана. Бити мессеж хийжээрэй чат хийжээрэй би яадаг юм хөшөө яаж цэвэрлэдэг юм бэ юм юмнуудаа. Ямар цэвэрхэн утас вэ миний хөшөө болчих чам. Ерөөсөө ороод гаргаад ороод гаргаад ороод гаргаад ямар цэвэрхэн утас вэ миний хөгшний утас. Ер нь дандаа нэг ирсэн мессеж болгоно нэг элсэн дээр бороо орж байгаа юм ингээд шингээд баярлалаа баярлалаа. What's on my phone? What's on my phone? За ингээд энэ контент орсондоо сайхан байна. Хэдэн минутыг сайн хөгжилтэй өнгөрөөлөө те. Тэглээ. За nice time. Баярлалаа миний найз. Hey. Утастай мэндчилгээ 99 40 40 40. За тэр болохгүй шүү дээ. Энэ жишээл өөр юм. Ингээд рекламдаад эхэлдэг. За.